Үзэгч та бүхний энэ өдрийн амгалан айлтгахын зэрэгцээ Монгол улсад телевиз үүсч бий болсны 50 жилийн оймындыг дэвшүүлье. За энэ одоо эрхэм мөндөд зочноор сэтгүүлч Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн Цэрэндогийн Munhtur оролцож байна. За энэ өдөр таныг одоо онцлон урьсны учир бол та манай 50 жилийн түүхийн бараг 30 жилтэй холбоотой зүгээр ч нэг холбогдох биш боловсруулах шийдвэр гаргах төвшөнд ихэнх хугацаагаа өнгөрөөсөн. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа эхэнд та Монгол телевизтэй одоо хувь цагаа хэрхэн холбосон тухай дурсамжаас эхлэх үү? За баярлалаа. За ингээд энэ Монголын үндэсний телевизийн мэдээлэл агентлагийн 150 студ олон жил би үзэгчтэйгээ сайн байцгаана гэж мэдлэжсэн энэ тайзан дээрээс дахин тавхантай уулзсандаа баяртай байна. За миний намайг тойроод одоо миний хамтран олон жил ажилласан сайн нөхөд минь, хамтран зүтгэгчд минь, уран бүтээлчд, энэ төрлийн ажилтнууд зурглаач ингэ байна. Их дотн сайхан байна. Тэгээд энэ 50 жил гэдэг бол Монголын одоо 20 дугаар зууны 2 дугаараас болсон асар том ол дамжилтын нэг. Хорвоо тосгой ганц Монголын одоо оюун санааны сөмбөр оргил болсон ийм том байгууллагатлаа өсөн хөгжижээ. Тэгээд өнөөдрийн өндөрлөгөөс эргээд харахад би яагаад телевизтэй холбогдсон бэ гэдэг бас эргэн орцох дуртай. Боловсон хүчний бодлого гэдэг бол яг үндсэндээ бидний одоо бас одоогийн байгаа төсөөлж яваар социализмд хүчтэй байсан гэдгийг бас эргэн орсох зүйтэй гэж бодож байна. Би багшийн сургууль төгсөө дараа нь багшийн дэдийн Монгол улс орон зохиолын анги оюутан байсан. За анги оюутан байхад 2 дугаар курст байхад нэг өдөр намайг одоо багшийн дэд сургуулийн Б танхим гэж нэг 200 гаруй оюутан суудаг танхимд лекцэн сууж ясан чинь тантай нэг хүн уулзаад дутхгүй. Очсон чинь нэг бүрх малгайтай зангаатай хар цавтай их тийм аль бисны хүн сууж. Тэгээ би харсан чинь киноноор тагнуулын хүн юм шиг тийм. Тэгээ ингээд очсон чинь надтай танилцж байна. Таны би деканы газраас чиний нэрийг авсан юм аа. Чамтай уулзаж танилцъя гэд. Тэгээ би тэр жоохон ярилцлаа тэгсэн чи тэр одоо манай радио телевизийн улсын хороо гэж байсан. За тэр үеэс олон жил болсон хүчний бодлогыг одоо хэрэгжүүлж явсан маналж байгаа гэж юм байсан. Тэгээд маналж байгаанаас санал болохдоо бид радио телевизийн улс орон нэр дээр оюутнуудыг шалгаруулж байгаа юм аа. Тэгээд танай деканы газраас чиний нэрийг авлаа. Чи сэтгүүлчээр сурах хүсэлтэй юу гэж. Энэ бол миний мөрөөдлөөс учраас би одоо тэгэл гэж хэлсэн шүү дээ. Тэгээд боломж олдсон ингээд нэлээд олон хүүхд шалгасан юм шиг байлаа. Одоо их сургууль, багшийн дээд одоо дээд сургуулиас тэгээд нэг 4 оюутан явах болцлоо хангаад тэрнээс 2 нь явсан л да. Тэгээд одоо би бол 1984 оны намар радио телевизийн улс орны нэр дээр тухайн нэр шүү дээ. 38 оюутан явсан. Тэрний нэг болж. Тэгж одоо өндөр хөгжилтэй орн, зүүн Европын орнууд, зүйл холбоот улс мэргэжилтэд бэлддэг ийм том байгууллага л шүү дээ бодлогоор. Тэгээд бид нар явсан 5 жил бол ороо өнгөрсөн би 89 оны намар 8 сарын 15-нд одоо Ростов их сургуулийн дипломтой энэ том айлын хаалгаар жаахан гэрвшингөө орж ирж байсан юм дүү байна. За 89 он гэдэг бол одоо Монголд маш их өөрчлөлт шинжилт эхэлж явах тэр үе юм л да. Тэгэхээр 90-ад онд одоо Монголын үндэсний олон нийтийн телевиз тухайн үеийн Монгол телевиз бол одоо яг тэр үеийн залуучуудын оюун санааны одоо их уурхай тэднийг одоо цэнгэлсэн тэдэнд маш их мэдээлэл өгсөн бас нэг талаасаа өмнө байснуудаасаа их зоригтой алхмууд хийжсэн тийм цаг үе. Тэр цаг үед ажиллаж исэн сэтгүүлчдийг бас одоо дурсаж яриач гэвэл социализмын үед л нэг намын хараат байсан. Тэгээд улс төр үдэл суртлын одоо маш том шат дараалсан юм бүтц байсан байхгүй. Тэр бол зүгээр гайхамшигтай юм бол ерөөсөө ямар ч асуудалгүй бүх юмыг дээрээс зохицуулдаг. Сэтгүүлчд бол зөвхөн гүйцэтгэгчтэй тийм мэдээж уран сайхны хайлал, бичлэгийн төрөл, одоо мэдээний зураг авалтын чадвар гэл олон юм бол уран бүтээл талаасаа байсан. А юу гарах вэ гэдэг бол ерөнхийдөө ойлгомжтой. Дээрээс зохицуулдаг ийм үед би ажилд орсон юм л. Тэгээ энэ мандаан удаан хүргэлжлээ. 90 он болсон. 90 онд бид нар цоо шинээр томьёо гараад ирсэн. Арчилсан холбоо, хонхны дуу тийм ээ. За тэгэл одоо удахгүй анхны улс төрийн наам байгуулагдсан. Тэгээ чөлөө сонгуул, чөлөөт эдийн засаг, өмч хөвчлөл гэдэг энэ чирсэн. Манай нийгэмд байгааг үзүүлж шүү дээ. Тэгээ ийм болоод ирсэн. За тэгээд яг миний орсон үед л хамгийн хүчтэй одоо хүмүүсийн оюун санаанд хүчтэй нөлөөлж байсан нэг нэвтрүүлгийг үлээд орсмаар байна бол сэтгүүлч Алтай найруулагч Үлзээ одоо Зэвэлсрэ хоёрын хийдэг байсан цаг үе залууч. Тэрийг ер нь хушууран үздэг байсан шүү хүмүүс. Нийгэм болохоо болчих юм байна. Энэ социализм чи ерөөсөө нэг л биш байна. Одоо бид нарт өөрчлөлт хийх хэрэгтэй гэдэг тал дээр бол манай энэ уран бүтээлчд бол үнэхээр гайхамшигтай ажиллаж ирсэн. Тэр бол үнэхээр бидний одоо залуу сэтгүүлчдийн үйл мөрөөдөл байл. За ингээд 90 он гарсан. 90 он гарахад бид одоо нэг тэгэхээр сар ажилласан байлаа шүү дээ байгуулагч. Тэгсэн чинь нийгэм бол ингээд орвонгороо хэрэгээд тэгээ бид нар бас би Оросд нэг оюутан байхдаа бас мэдэрдэг болсон. Тэр чинь Орос перестройка гэж юм яриад өөрчлөлт байгуулалт одоо олон ургач үйлчлэгээ юм яриад эхэлсэн. Тэрний үйл санаа бас жаганаас суудсан байсан. За ингээд ирээд Монголд нэг л юм болохгүй байна. Энэ нийгмийг өөрчлөе гэдэг юм дээр сэтгүүлчдийн фронт бол ерөнхийдөө хандаж эхэлсэн. Гэхдээ их сулхан байсан. Бид нар ойлгоогүй юм маш их байсан. А гэтэл
Нөгөө дээрээс нөгөө одоо дарангуйлж явсан нэг намын үдэл сурал болгож ирсэн телевизийн маань удирдлага бүтцэн хэвээр байгаа гэдэг. Ингээ нэрэн орон зөрчил үүссэн. За энэ зөрчил бол одоо бол би тайлагдаа гэж бодож байна. Яагаад гэвэл үндэсний олон нийтийн телевиз бол маш хүчрэх мэдээлэл хэрэглэж учраас үе үеийн одоо манай арчилсан нийгмийн үе ч гэсэн байж байгаа дарга нар, удирдлагууд, нам, улс төрийн хүчнүүд энэ телевизийг өмчлөх дуртай байна. Заавал удирдлага нь нөлөөлдөг. Өөрийнхөө үнийг тавьдаг. Тэгээд тэр нь буцаа сэтгүүлчдийн одоо нөгөө чөлөөтэй сэтгэх, ил тод байх, улс орныхоо төлөө шударгаар ажиллах нь байнга тэг тавьсаар ирсэн. Тэр зовлонг бол би 90-ад оноос амссан, одоо ч амсаж байгаа. За нэрэл гэхдээ би одоо өнөөдөр энэ баярын өдрийн шүүмжлэхтэй болно шүү дээ. Гэхдээ бас хамаар асуудал байна. Яагаад би телевизийг ингэж их хүчрэх гэж хэлж ийм нэхэр ялангуяа одоо телевиз ч олон салбартай л да хөөгдийн ярдагс, хөгжмийн ярдагс, спорт тэр улс төрөөс хамаарлагын хэсэг байна. Хамгийн гол нь бол мэдээний албан. Мэдээний ярдагс гэсэн нэг гарах. Энэ ярдагс бол алдах хэрэг байхгүй. Худлаа хийж болохгүй. Монголчууд бүгд энэ програмыг үздэг байсан. Цагийн үрдэг үзэхгүйгээр төсөөлөх аргагүй нийгэм тийм байлаа шүү дээ. Энд үннийг олдог. Энд одоо шинэ мийг мэддэг. Энд одоо болж байгаа үйл явдлыг нэг нуруутай мэдээлж нэг итгэл хүмүүс. Ерөөсөө л монгол хүний оюун санааны том дархлаа бол энд цуцсан юм байгаль байхгүй. Тэгэхдээ бид нарт алдсан юм их бий. Бид нар жоохон хөлбөгөр байсан. Бид нар хитрхи аимхай байсан. Магадгүй дарангуйлтай байсан. Гэхдээ үүргээ маш сайн гүйцэтгсэн гэж би боддог. Одоо ч тийм байна. Яагаад гэвэл улс орны тусгаар тогтнол аюулгүй байдалд бол хүчрэх одоо үндэсний хэмжээний мэдээллийн хэрэгсэл мэдээллийн алба байж иж энийг явуулах ёстой болохоос биш одооны чөлөө зах зээлийн одоо бүр сүүлдээ сошиал ертөнцийн задгай энэ мэдээллийн орон зайнаас бол улс орныг хожихгүй байх гэж бодож байна. Хүн өөрийнхөө өсөл бодлыг илэрхийлэх нь бол зөв. Гэхдээ энэ том эрх шиг байдаг. Том эрх шиг төлөө дуурч чаддаг ганц газар бол үндэсний телевиз. Мэдээллийн агентлаг одоо бол Монголын медиа сувг. Тэгэхээр энэ бол хэцүү асуудал л да. Одоо чи тэр 20 минутын нэг багтааж ярихад маш хэцүү. Гэхдээ би бол яг энэ жаргал зоолн нундор туулаад явсан хүний хувьд бол нэг л зүйл дээр бат итгэлтэй байдаг. Энэ мэдээний сувг бол Монголын хамгийн одоо алдаж болох хэрэггүй хүчрэхэг гэхдээ учиргүй далжганаад байдгүй тийм ээ. Хүмүүсийг ийш тийш уруултаад байдгүй ийм л одоо сувг байх хэрэгтэй гэж боддог. Төв. За 1996 оны одоо нэгэн таны шийдвэр одоо тухайн үедээ бол би энэ маш их өөрчлөлт авчрах болов гэж бодож исэн. 1996 он та одоогор бол ерөнхий захирал тухайн үеийнхаа нэршдэр бол Монголын радио телевизийн хэрэглэх газрын дарга байсан. За энэ үед та ямар таны шийдвэр 1-р сард гарсан байдгийг одоо бүх уран бүтээлчдийг нэг тушаалаар ажлаас одоо төдгөлзүүлээд тэгээд 5 даргаыг томилоод за эндээс сайн хүмүүсээ одоо шилээд ав. Энэ өөрчлөлт бол яг таны яриадсан тэр өөрчлөлтийг одоо энэ телевизийг шинжлэх одоо өөрчлөх нэг л алхам байсан баг та. Тэр зорилгодоо хүрч чадсан уу? Тий. Энэ их төвхтэй асуудал. Телевизийн эдийн засаг санхүү маш хүнд байсан. Бид одоо ичмэр лээсэн да заримдаа бол. Ягаад гэвэл манай үндсэн баазар байсан одоо баримтганы студ бол Улаанбаатар телевизээр шилжиж явчихсан. Ингээд манай мэдээний алба бол одоо миний зарим нөхдөд санаж байгаа та 92 3 аюул нэг камертай. Зөвхөн нэг камертай оройн цагийн мэдээ хийдэг байл. Нэг машинд 3 сэтгүүл суугаад тойрж явж байгаад орой ээлжлээд бичдэг. Техникийн хувьд 0. Асар том аппарат дээр ажилладаг хүн суртал юм. Яг социализмын үеэр. Цаг үе мэдрэхгүй. Тэгээд нөгөө эфирд орж байгаа мөнгө нь эфирд ордог. Хүмүүс нь цалин багтай. Асар хүнд байсан. Тэгээ бид нар бол Монгол телевизийг өөрчлөө ер нь бол энэ юм байж болохгүй гэдэг дээр бол залуу сэтгүүл нэгддэг байсан. Уран бүтээлч нэгддэг байсан. Бид өөр хүчийг засгийн газар дөргөдөг байсан. Эцэст нь часараа биднийг бас хүлээж авсан. Ерөнхийдөө байсан. Тэнд одоо манай Содомгоо алзангийн наран гэрлээд 20 найрлагчтай би орж илээ. Тэгээ явсаар байгаад энд болохгүй байна гэдэг имийг ясаар байгаад инх төвшин дарга энэ тавлагдж ирсэн. За тэрнээс өмнө Алтай дарга байсан. Алтай дарга бол бас их мундаг сэтгэгч одоо ерөнхийдөө мэдээллийн чиг хандлагыг мэддэг учраас ер нь энэ мэдээний албыг бол агентлаг болгох зүйтэй юм байна. 1993 оны 1 сарын 1-нд тушаал гаргаад анхны ерөнхий редактор намайг тавилж ирсэн. ТВМ гэж санаж байгаа бол тийм нэг 2 жил явсан болоо да явсан. За ингээд нэг бүтэц ингээ яваад тэгсэн чи явсаар байгаад би тэд нар болоо дараа нь хэрэглэх нараа болчихгүй. Тэгээ харсан чи манайх ба штэ. Цалин байхгүй. Энэ байшин чинь хөв хөлдөө. Уран бүтээлийг ямар ч боломжгүй. Гайгуусаа хүмүүс намыг гараа авчихсан. Үлцээд нь уучраа болсон юм байсан байхгүй. Тогтмол цалинтай. Чөлөө төрөстэй байхгүй. Тэгээ нэг хэд арга бодсон юм л та. Тэгээ нэг нь бол тэр байсан. Энэ авч болдгоо хайч болдгоо баахан хүн яваад байдаг. Энэ байшингаар. Гарч байгаа юм эфир төрөөс байдгүй. Тийм болцсон байсан шүү дээ. Тэгээд энэ чинь одоо аригталт одоо хүнд үеих байсан. Гэтэ энэ бол түүх юм чинь бид нар ярих хэрэгтэй ч заав сайныг ярихаас байл. Тэгээд аргаа бараад за ерөөсөө энэ юу яа. Хүмүүсээ жоохон чигцлээ. Бүгдийг халчий. Тэгээд яг ажил хийж байгаа редакцийн даргууд хүмүүсээ өөрөө сонгож аваад
дахид тушаал гаргаад ингээ ажиллая гэсэн чинь харамсалтай нь яг тэр үеийн одоо миний баг бол тэр бас би 100% биелүүлж чадаагүй. Гэхдээ бас хүмүүс очоо гэсэн. Энд чинь бас ингэж хөдлөгдөг юм байна, халждаг юм байна. Намайг бас шалгаж ийн, надад үүрэг оногж ийн гэдэг сэтгэлгээ бол тэнд сууж ирсэн. За дараа нь бол чөлөөт студийн тогтолцоог бас бий болгосон. Тэр студийн тогтолцоо бол одоогийн олон телевизийн суурь юм шүү дээ ерөөс. Чадaltaй уран бүтээлч өөрсдөө студ байгуулад гарсан. Тэгээ сүүлдээ явж байгаа зарим телевиз байгуулсан. Тэгээ ер нь одоо үндэсний телевиз чинь хасар том монопол байлаа шүү дээ. Тэр монополыг бол задлсан байхгүй. 96-аас 97 оны үед. За тэгээд 97 он таны энэ шийдвэрийн дараа ТV агентлаг маань ММ агентлаг болж бие даан хөгжсөн. Шал өөр статустай болсон. За энэ ММ агентлагт та 10 жил ерөн ерөнхий редактор захирлыг бас тасралтгүй хийсэн. Энэ хугацаанд ММ-д орсон өөрчлөлт одоо давуу тал юу байх вэ? Тий, одоо ийм л байна. Үндэсний телевизийн мэдээллийн алба бол бүтэн бие даасан сувг болоосоо гэдгийг бол 96-наас биш ярьсан. Үнэхээр хийж чадаагүй. Надад хугацаа байгаагүй. Тэгээ ямар ч байсан ММ гэдэг агентлагийн статустай болоод нэлээд ажилласан. За тэгээд энэ бол бас давуу талыг бий болгосон. Яагаад гэвэл биш тийм байсан. Редакц байхаар биш үү? Одоо энэ манай их том байшин шүү дээ. Энэ сууж байгаа нэг сэтгүүл томилт авахын тулд бүр тэр дээшээ тойрол яваал радио телевизийн ерөнхий захирал руу орж явах шиг тийм ээ. Дэд захирлын зов тийм бүдүүлэх систем гэж байхгүй шүү дээ. Энд чинь мэдээний ажил бол айгүй хурдтай явах хэрэгтэй. Дор шийдвэр гаргах. Айгүй тийм хүнд байсан учраас тусна бие даалгах хэрэгтэй гэдэг дээр би бол бүх насаараа л одоо насаараа жоо энд ажиллажсэн жилүүдээ бол энэ талаар ярьдаг байсан. Тэгээд 96 онд л яг агентлаг болсон. Тэгээ Бадамсан банкны захирал байсан. Одоо ингээд заран цогцоохон байсан ингээд явсан л та. Энэ алдаач ус онооч байсан. Тэгтэл ямар ч үс энэ л ажиллаараа хурдтай явдаг болчихсон. Дээрээ шалтгааллахгүйгээр тийм. Тэгээд одоо миний нэг хамгийн их санаа зовж идэг юм бол яг энэ олон улсын төвшин бас тийм байл. Их том дээрээ энэ том малгайтай. Тэгээд дор нуруу бүтээлчтэй. Манай малгай бол биднийг одоо тэр социализмын үед арчлаар шилжих үед маш том байсан байхгүй. Хэрэгэл. Одоо радиод улсын хороо ямар статустай. Тэгээ энэ юус багасахгүй байсан. Би харин даргуулаа энийг бол бүгд багас 5 хүнтэй хэрэглэх газар. Тэгээ бусд нь радиод, телевизтэй байгаа мөнгөө боловсруучныхаа чадварыг эфир чиглүүлээ гэдэг бодлого явуулаад тэгж ихэлсэн. Тэгээд би зүгээр радиоцын дарга багтаа хийсэн нэг юм дээр бас нэг жоохон дорсчих зүг болоо гэж бодож байна. Олон улсын жишгээр үндэсний радио телевиз өөрийнхөө одоо олон нийтийн эрхшээлээ явуулж байгаа төлөө хураамж явдаг асуудлыг 97 онд 96-оноос боловсруулсан юм. 97 он засгийн газар ороо шийдвэрлээд 98-оноос эхэлж хэрэгжиж ирсэн. За энэ хураамжил одоо миний бодлоор л үндэсний радио телевизийн санхүүжилтийн нэг бас боломжийн хэсэг байгаа тийм баг 3-1 хавцсан. Тэр энэ үлэг тийм зарчмын том шийдвэр байсан гэдэгт би одоо л баярлж байна. Гэхдээ тэр үед бол 2000 төгрөгчнийг бараг $2 хавцсан байсан ба. Одоо бол 1000 төгрөгчний 33 цент бариулж нэг үнийг дэдл хавцсан байгаа. Тэгэхээр энийг одоо бид нар яах ёстой юм бэ? Энийг хүмүүст ойлгуулмаар байна. Манай програм сайн байх ёстой. Энэ бол үндэсний гэдэг утгаар нь бол бас нэг хураамжийн жоохон нэмчмаар юм өгсөн саналыг би бас ерөнхий захирал сайхан хэлсэн л те. За ингээд энэ үед нэг санаа зовсон асуудал байгаа. Тэр бол боловсруучны асуудал. Бид нөгөө 38 улаан 1 жилд Орос руу явж ялаа шүү дээ. Зүүн Европ, Герман руу. Тэр байхгүй болсон. Орос өөрөө байхгүй болсон. Харилцаа холбоо байхгүй болсон. Би тэгээ радио телевизэн дарга байхдаа нэг зөриг гаргаад Останкинат одоо Оросын төв телевизтэй холбоотойгоор 26 хүн дадлгажуулахар явуулсан 2 сар байна уу 45 хоног ч. За энэ бол нэг алхам байл. Хоёрд нь тэр үед ерөөсөө би инх төвшин дарга бол бас мэдрэмжтэй айгу хурдтай хүн шүү дээ. Инх төвшин дарга бол бас хэдгэн үнэхээр сайн зүйл хийсэн. Нэг нь энэ байшин хөв хөлдөө байхад бол хүн амьдрах хэмжээнд болгосон. Бойлер тавиал өчнөө өр зээл яриад засгийн газараа шийдвэрлээ. Хоёр дахь асуудал инх төвшин дарга нэг л зүйлийг. За бид нар боловсруучны хувьд болохоо билээ шүү. Одоо биднийг бэлдэж явах хин чалга байна. Тэгэхээр нэгэнт одоо бид нар энэ том байгууллага боломжийг ашиглаад нэг сургууль байгуулчих гэж. Тэгээд радио телевизийн дээд сургуулийг барих асуудлыг санаачлаад явлаа. Эхлүүллээ. Энэ байшин дээр эхэлсэн шүү дээ энэ чинь. Гэхдээ бидний зорилго бол өөрийнхөө энд ажиллаж байгаа сайн залуучуудыг давтан сургадаг сургалтын төв болгоё гэсэн зорилгоор байгуулсан чинь өнөөдөр яаж явсныг одоо та бүхэн мэдэж байгаа байна. Гэхдээ энэ сургууль бол манай энд ажиллаж исэн олон ахмадуудыг бол ажилтаа болгосон нэгдүгээр. Хоёрдугаарт маш олон залуучууд эндээс сөрөн гарч одоо хувийн телевизүүд ажиллаж байна. Гэхдээ үндсэн зорилго миний одоо анх байгуулсан санаа бол жоохон зөрчиж хазаачч тийм. Одоо өнөөдөр хүүхдээс мөнгө аваад бизнес хийдэг нэг байгууллага байна шүү. Гарсан болсон хүчнийхэн чадвартай бол би санал нийлдэг. Би бас нэг хэдэн жил хэд хоног хичээл зааж үзсэн тийм. Үнэхээр яа сонгодгийг мэдэхгүй. Телевиз, радио битгий хэл юм мэддэг хүүхдүүдийг аваачаал тэгэл аав ээжсэн төлбөрийг аваад дипломыг гаргаж байгаа байхгүй. Тэд нар юу хийх юм бэ? Тийм болцсон. За тэгээд тэр сургууль бол Бадарган одоо Талигаач Бадарган эхлүүлсэн. Яг ер нь эхэндээ бол хэвтэжгүй байсан. Би бол хамгийн гол зарчим бол энд ажиллаж хагаад энд туслах хийж үзээд телевиз гэж ийм гэдгийг ойлгосон хүнийг аваачаад дээд боловсролтой болох зорилго тавьсан болохоос биш бизнес гэж юус ойлгоогүй байхгүй. Тэгтэл одоо манай энэ боловсролын тогтолцооны нэг ажиг илэрлээ. Тэгээ одоо ийм олон дээд сургууль энэ бол маш хэцүү. За ингээд орхиж. За дараагийн асуултаа асууя. Хувь тавилан таныг телевиз рүү хөтлсөн шигэ
хувь тохиол мөн л одоо MM рүү мэдээрээ хөтлөөд байх юм. Та MM агентлагыг одоо өөрчлөн байгуулах нэг агентлаг болох хэмжээнд очиж авъятсан. За 96 онд мөрөөдөлж 2015 6 онд биеллээ. Монголын мэдээ сувг болж өөрчлөгдөж шинжилэн байгуулахад та мөн захирлаар эргээд ирсэн. Гол энэ бас гайхмаар юм тий. Би одоо уг нь бодож ирсэн. 2000 оны эцээр би нэг Америкт бас 4 жил сурсан шүү дээ. Тэгээд нэг телевизийн мэдээллийн чиглэлээр ажиллаад ер нь телевизийн мэдээ ямар байх ёстой юм гэдэг зарчмыг ерөнхийд нь ойлгоцсон байсан. Тэгээд харамсалтай нь бол ажил боломж олдоогүй. Би ерөнхий редактор байсан. Гэхдээ боломжийг л ажиллаж ирсэн. Гэхдээ энэ чинь нөгөө том шийдвэрүүд чинь том шүү дээ. Тэгээд тэр гараагүй явсаар байгаад тэгээ харин одоо 16 он 15 оны эцээр эхэлсэн маань чинь оюун дээр захирлын үед энийг хийхээр яриад төлөвлөө зоригтойгоор шийдээд сууг болгосон бол үнэхээр баяртай байдаг. Энэ бол шүү дээ биднийг хурдтай хүчтэй ажиллах боломжийг л олгож байгаа болохоос биш тэр салдан тусгаарлах юм уу ямар ч юм биш дээ. Нэг л толгой. Гэхдээ ажиллаа хийх одоо механизмын бүтцийн одоо нэг л тийм боломжийг л олгож байгаа зүйл л дээ. Тэгээд энэ сувг бол маш том зах зээл дээр одоо тоглогч болно, том тоглогч болно гэж би итгэж байгаа. Эндээс хүн үнийг мэддэг. Энэ сувг хурдтай, энэ сувг үнэн, энэ сувг одоо яг орчин үеийн мэдээллийн зах зээл дээр том тоглогч болно гэдгийг итгэж байгаа. Том байгууллагатай уламжлалаараа. Би бол энэ дашрын дэлгэд манай юу шүү дээ. Цагийн хурд мэдээллийн албачин бол өөрийн гэсэн бичлэгийн аян систем шүү дээ. Яг өөрийн гэсэн өнгөтэй, өөрийн гэсэн төрхтэй энийг эвдэх гэж эвдэж болдгүй юм. Яагаад гэвэл нөгөө манай сургалт чинь өөрөөсөө ингээд тогтцсон дараагийн ирж байгаа тэрийгэ дуурайж хөгждөг. Тэгээд тэр мөр уламжлал болсон. Тэгтээ энийг эвдэж баг хэрэггүй байна. Гадны телевизээс өөр шүү дээ манайх чинь. Тэгээд энд бол манай мэрэгчлээ одоо залуу сэтгүүлчтэй хэвд бол ер нь залууч биш бүх үеийнхэн л нэг зүйл байсан. Би бол тэрийг одоо бас нэг энэ дашранд үзэгчтэй хэлж байна. Энэ юу гэхээр бид нар өөрийн зэнзүүртэй байхгүй. Маш том үүрэг хариуцлага энд мэдэрчээд. Би үндэсний телевизийн мэдээллийн албаны хүн худлаа хэлж болохгүй. Би одоо хоосон дүр хөөж болохгүй. Би хүнийг гүтгэж болохгүй. Энэ мэдээний цаана улс орны эрх ашиг багаас тийм сэтгэл зүрхэнд ингэж шингэсэн байдаг байхгүй. Тийм учраас зах зээл дээр бол одоо энэ орлон арилжааны телевизээс үл ялгарх онцлог нэг юм. Ер нь Монгол хүн жоохон дүнжгэр гэж ярьдаг шүү дээ. Тэр дүнжгэр талдаа л одоо байдаг мэтэл яг хөө зүгээр манайхныг бол зарим талаар жоохон хурд муутай, удаан болох гэж магадгүй. Ер нь тийм ах хэрэгтэй юм шиг л. За нэвтрүүлгийн цаг дуусч байна. Тэгэхээр 50 жилийн одоо босгон дээр бид нар яг ирчээд байна. Тэгэхээр та нэвтрүүлгээ өндөрлөж үгүй ялах уу? Одоо баярлалаа үзэгчдээ их баярлалаа. Та бүхэн бидэртэй хамт байсан. Бидэнд бас та бүхэнд тодорхой хэмжээгээр мэдээлэл өрхийг зорддог. Энэ ажиллаж байгаа хүн бүгд тийм сэтгэл зүрэхтэй байдаг. Тэгээд та бүхэн одоо биднийг дэмжээрэй. Үндэсний олон телевизтэй хамт байгаарай. Монголын үндэсний оюун санааны дархлаа бол энэ телевизийн саарл байшинд энд ажиллаж байгаа хэдэн зуун хүнтэй, хэдэн мянган хүнтэй холбоотой гэдгийг бол энд байгаа хүн болгон ухамсарлаж авдаг. Ингээд үзэгчдээ баярлалаа. За хөтөлбөрт оруулсан танд баярлалаа. За баярлалаа. За ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За манай нэвтрүүлэгт эрхэм зочноор Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн сэтгүүлч Цэрэн Догийн Munhtur оролцлоо. За баярлалаа.